Байдлаар уламжлал болон та бүхэндээ хүртэх ийм зоомыг өнөөдрийн дугаар хүргэхэд бэлэн болсон байна шүү. Тийм ээ, их өнөөдөр та бүхэндээ Facebook, Twitter, Yahoo Messenger хамгийн шилдэг, хамгийн сонин цоглон гэсэн бүхнийг түүвэрлэн хүргэдэг билээ. Тэгэлгүй яг өнөөдрийнхөө их комментээс гэсэн маш сонирхолтой, гайхалтай олон бичлэгийг хүргэх гэж байна. Юуны түрүүнд байлаа комментээ өрөөг хэлчихсэн. X коммент нэгтгэе. Гайхалтай X коммент нэвтрүүлэг маань эхэлж яг одоо та бүхний өмнө хамгийн эхний бичлэгийг хүргэж байна. Хамгийн эхний бичлэг юу вэ гэхээр дөрвөн ийм байгаа байна. За. Одоо энэ тарлал гэдэг зүйл маш бодолтой тарж байна. Эрэгтэй эмэгтэй гэдэггүй бүгдийг хамарч байна. Харин тийм ээ. Ер нь цаг хугацаа гадаад хүмүүсийн сэтгэхүй хүртэл өөрчлөгдөж байна л доо. Одоогоос хэдэн жилийн өмнө зөвхөн мөчтүүд турнаа, хоолой сойно гэдэг бол одоо эрэгтэй хүмүүсийн ярих бол жирийн асуудал болсон биш үү? Харин тэгэлгүй тэгэхээр бүсгүйчүүд ба ялангуяа эмэгтэйчүүд ба турахын тулд хоолой сойж ямар их тэсвэр тэвчээр гаргахыг яг одоо бүгд хамгийн эхний бичлэгээр хүлээн авах. Эй! Хоёр, гурав, дөрөв, явлаа нэг, хоёр, гурав, дөрөв, нэг, хоёр, гурав, дөрөв. Баян ямар амар юм 30 минут авсан чи амар юм. Хүчтэй цацаж. Яг ухаад ямар амар юм. Эч би ингэ үздэг. Яг хэдэн грамм хашиж байгаа. Яа. Хөөх яасан чиний татсан болов. Юу амар тэнэг юм бэ? Юу тэнэг юм бэ? Яаж ч таа? Сая дасал хийхээс хойш гурван нэмсэн байж тээ. Дасал хийхээс Ямар тэнэг юм бэ? Чи одоо оройн хоол идэж байгаа юм. Ямар юм хоол идэж байна? 24 цаг ганц идэж байгаа байхгүй юу? Гурван сая хоол идэж байгаа би хичээл өсөд байгаа юм. юм. Аа, Миний бие амар тэнэг бие байхгүй. Хоолны зураг хараад шууд нэмчихэж угаасаа. Хараад уу? Би түрүү би мэвчээд нүгсийг одоо дээр хаан бол ажил гэсэн байхгүй юу? хаан бол амар тэнэг ажилтай юм биш үү? Хаан бол бидний гаж амар та муусан зурагтай юм биш Тийм шүү дээ. Тэр би хаяг харсан чинь хэд хаан нэмчихэж шээ. Ямар одоо нүдээ харсан хараагүй нүдээ харсан гурван хэд нэмээд нүдний болоо. Яа. Үгүй чи оноо чи нөгөө турна морин дайруулгын спортоор хичээлээ. Харин тийм ээ, манай нөхөр морин дайруулгын морь түр хөлсөд өгснөөс бүтэн сарны морь унаад би турдаг юм бол болоод байгаа. Дахиад дахиад сарын сарын дараа өсөж би 10 хэдэн нэмээд нөгөө морь юу ч турсан шүү дээ. Үгүй турсан бол ямар өргөмөр хараад нүдэнд хонхыг надад хараад уужаад байна. Яа. За оноо оройн битгий идчихээрэй. Та нар манай танаас та юу. За манай Баярлалаа. Йой, бурхан минь намайг турхаа болгоод өгсөн, намайг турхаа болгосон манай хоёр найз надад тарс болгоод өгсөн. Оноо хаалга үедээ төгсчгүй яагаад өөрөө өөртөө яриад босоод байгаа юм бэ? Сайн уу хараа. Ажил үнсээ. Ажил сайн уу? Ажил сайн сайн. Оюуны туяа хоёр ирсэн юм аа. Аа, фитнесийн дасгалыг хийсэн юм аа би. Үр дүн гардаг л байгаа даа. Чи өнөөдөр ажилдаа чи ирсэн бол те. Яах вэ? Тэгвэл оройн хоолоо цуг идэхгүй хоёулаа. Оо, юу вэ? Одоо идчих. Одоо болохгүй штэ. Харин жингээ авч байгаа штэ. 5-аас хойш юм идэхгүй байгаа штэ харин. Одоо 7 хагас болсон байж штэ. Одоо яах вэ? Тэгвэл миний хайр гараа угаач. Би чиний дуртай хоолыг чи идсэн байгаа за. За. Чи наашаа харахад дасгал хийгээд байдаг гэсэн чи бүр шөвийсэн байж. Нээрээ шүн шүү. Харин би чамайг Аа, ари оо би чамайг бараг өргөдөө гэсэн шүү дээ. чи ямар гоё чи надад ингэ даруунаад унцдаг байж штэ. Би нуруу болохоор юм орсдог байгаагүй юу? Али би чиний галбирыг үзээд Хүй тай гарч хүй хайраа. Йой баярлалаа хайраа. Гараа угаач. Бүр ингэ давалгаалж шүү дээ хайраа. Өшөө сайн дасгалаа хийвэл улам турна шүү. Тэгэхгүй бол одоо ч яг хэвэндээ л байна л та. За яах вэ яах вэ? Хайраа гараасаа угаагаарай. Дуртай хоолыг чи ёо яаж ямар амар үнэт юм бэ? Одоо шууд гэж ажилладаг биш. Гүрий гүрий шүү өдөр ахгүй шүү гүрий шүү. Гүрий шүү миний хүүхэн болох болоо. Яа ёо. Чи яагаа вэ? Яасан? Наа хамар авч Оо түрүү дасгалаа гэтрүүлээ хийсэн машин цус хөөрөж байгаа цус гараад Тийм шүү дээ. Би чамд хэлдэг байгаагүй юу? Энэ хоёрыг дагаж дуурайгаад хэрэггүй байхгүй юу? Хүн болгоны биеийн физиологи өөр байдаг байхгүй юу? арай хоол идэх зүгээр одоо хамаагүй ингээд аль чи суул зүгээр зүгээр яадаг. Арай чи бүр цонхийсан байх шүү. Хөө ямар гоё хоол идэв вэ чи. Тэгтээ хийсэн баг шүү дээ. Аа тийм хоол идээгүй юм биш үү? За баярлалаа баярлалаа сайхан хоол байв. Өнөөдөр өдрөө бас хоолнд орох гэж за ажлын газрын Цолоо хамт хоёртой цуг орсон чи нөгөө хоёр чинь харин мөнгө төлбөр дээр анаа хараа анаа хүй анаа хүй. Хүй. Чи яаваа? Би маргааш чамд ямар хоол хийж өгöd гэж бодож байсан чинь гүйдэрсэн биш үү? Харин тийм чи одоо Үгүй чи яаж байгаа юм бэ? Яаваа? Үгүй шаараа гэж чи за ингээд хутгаараа ширээн очсон чинь хараа нэг хэсэг будаа унгаасан байж чи. Хайж хайж. Ингээд одоо яг юм бэ чи? Яг юм бэ, будаа бурхны хоол хаяж болдоггүй байхгүй юу? Яа. Арай би өнөөдөр идэж болохгүй те? Түрүү идсэн чинь. Аа, түрүү идсэн бол болохгүй шүү дээ. Болохгүй те арай. Арай би нэг тархан биш те арай. Биш шүү дээ. Хэн чамайг тархан гэдэг. Ер нь Аа, ер нь бол үгүй. Ер нь Ер нь бол үгүй. Арай энэ чинь хоёулаа өдийгээ чинь бүтэн үхэр авах шүү арай та юу. За, яг яа. Тэр өдөр чанга тийш хоёулаа та арай. Арай барахгүй. Бар би барна арай, би барна арай. За. Арай би өглөө тийш ёстой те. Тэ. А өглөө хамаагүй идэж болтой арай. Аа, өглөөний хоолыг өөртөө идэж шүү дээ угаасаа. Харин тэгвэл өглөө хоёулаа дандаа идэж шүү заа арай. За, тэг яа тэг. Харин чи бод идэх өглөө. Аа, би өглөө тэгэхгүй би Би барна, харин барна, харин барна. Чи өлссөн юм шиг байна. Үгүй би өлсөөгүй те. За. Харин хоёулаа чинь өглөө чинь хоёр үхэр авна шүү арай за юу нэг нэгээр идэх шүү арай за. За, арай барахгүй. Би өөр хийж чинийхээ давсан шүү арай за юу. Чи нэг тэр дорнд идэх юм яриад байх юм аа. Эдний би барна, би барна арай. За, тэгээ. Харин дагасч уулны таргалуулсан гэж там мах чинь. Там мах бол таргалуулахгүй аа. Харин нэг амсчих уу? Яг бэ? Яг байгаа бэ яг. Чи яагаад байгаа? Юу юм? 6 цаг өнгөрсөн байна. Чи өөрөө хэлээ биз дээ. 6-аас хойш намайг юм нэхвэл битгий өгөөрэй гэж хэлээ. Өө чи одоо яаж чи хүний хүслийг биелүүлдэг болсон чи одоо? Биелүүл. Биелүүл. А мундаг юм. Чи намайг хадаад шууд авчих юм байна даа тий. Тэр одоо чи яасаа ачаагүй хүнээр амсчих. Оо юм өдөөгүй ямар баяр хоолой чи одоо. Чи юу? Танаас үүх ба харамна чи одоо юу юм бэ чи одоо? Дараа чи өөрөө над баярлалаа. Баярлалаа, би чамд үхлээ гомдсон заа юу. Амсчих. Чи чамайг ийм ачаагүй даяаргүй мэдсэн бол анх чамайг гуйгаад чи суудгүй байж байгаа чи. За, чи бололцоо юу яриад байна? Би чамд намайг надад өчнөө бай. Надад махуугийн надад өчнөө бай. За, тийм баха, тийм ба, тийм ба. Чи амдаа хоол байж байгаа яриад чи. Хоол өнөөдөр авчихсан чи. Аа, за би тийш ороод ирье та. Чи байж ядаж би надад чи харахгүй юм да. За, тэгээ. Чи чи надад над багтаад байгаа амдахгүй. Би чамаас чадлаа заяо. Ээ чамд очиж багчаанууд бид хоол яа чи. Чи газар амьдраа. За, юу юм? Миний нэг юу аав вэ? Өөртөө махаа махаа аав. За, ийш суугаад жоохон. Ямар Чи ер нь бол одоо 6-аас хойш тэний юм байна. Аюу ийш суу. За, энэ жоохон. За, энэ за. Үгүй үгүй идэхгүй. Аа? Идэхгүй гэсэн бол идэхгүй за би хэлсэндээ хүрдэг юм гэсэн за. Нэг мах өмгчээ. Үгүй гэсэн бол үгүй ч болоо. За, зүгээр болохгүй. Тэнэгтээрээ баг гуай. Би яах гээд байгаа бэ гэмээр чи. За, хэдүүл идээч би чамайг идэх гэж байна шүү дээ. Үгүй идэхгүй за юу. Яг уцаа. Үгүй үгүй яа би торж үгүй үгүй хохон гэж үү. Тэр шууд орондоо ороод байгаа юм биш үү? Нэгжээгүй. Чи ямар баяр чи. Миний хайр чи араас орж миний хайр яасан гомдсон өлссөн юм яасан гэд надад тавхтай юм аваад араас аваад ороод ирж бодгүй юм чи. За. Би нэг зүгээр тэр чи зүгээр. Үгүй идэхгүй гэсэн бол идэхгүй за. За идчихээч дээ би чамайг гуйж штэ. За чи намайг гоё шахаач тэрийг юм хайж чи. Оо яг сүртэй юм бэ чи хоолн дээр. За хайраа идчихээ би гуйж штэ. За Идэхгүй гэсэн бол идэхгүй цаа болоо. Чи битгий хүн уруулаа за би хэлсэндээ хүрдэг юм гэсэн. За хэрвээ би чамайг идэхгүй харин би чамайг саллаа шүү. Чи байж тэргээ амсгаас Энэ тэрийг хийгээд салж магадгүй энэ одоо. Саллаа шүү. Байж би амс тэр үедээ болоод амсгаас ямар тэнэг юм чи одоо. Энэ хүний чинь салах гээд байхдаа яа. Юу тэнэг юм чи. Би одоо амсъя та амсъя. Энээс нэг амсчих бол намайг тарна гэхгүй шүү. Юу гэж дээ юу. Хэлгүй чи юм дотроо боддог шүү дээ юм уу? Чи одоо юунд өөрийгөө бодыг надад тулгаад байх юм? Би хэзээ ч ингэж бодохгүй шүү дээ. Жаахан амсаад болоо. За амсчих. За За яа юм уу? Оо ямар сүртэй юм бэ? За. Сайхан байна. Одоо одоо. За яа ходоод яа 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 яа. Идчих юм уу? Яа яа. Аа яа. За нөгөө дарсан будаа. За яах вэ? Яа манай бол бүрэн ямар амаас яа. Угаасаа манай дээр үе хадгалсан таргаа авах байсан ямар амаас. За тийм ээ, хий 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 өөрийгөө зоригжуулаад хий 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 хамаалга. Ямар чи дээр нийтийн тэмцээнд орох гэж байгаа юм чи та. Орой ирэхэд хоолоо сойсон хүн би ганцаараа хоолоо хийгээд сонирхолгүй л шүү дээ. Энд нэг байсан. Аль нааш би яахан би амруугаа хийчихсэн. Хайчи гэж яхаа чи тэгэл амруугаа хийгээд байх юм аа. Ёо тэнийг инээ. Яава бас. Би битгүй идээ мэдүү. Чи сая өөрөө идмээр байл гэдээсэн би. Юу яагаад надад өгсөн юм бэ? Би гуугаа өгсөн юм бас намайг юу ч хийсэн би өөрөө гуугаа өгсөн чи. өөрөө сая талдаа байлаа гэж ахлаа чи яаж бас өгөхгүй байж. Чиний аль хэрэгт хожоогоо тэр гэж мэдсэн юм яагаад өгсөн? Энэ одоо өлсгөөрөө ингэж өөр хүний дүрд орчтыг аягүй. Юм энэ ам хүрдгүй хүн заа гэж одоо алсан даа юу? Яагаад юм өгсөн юм өгсөн юм бэ? Яагаад юм надад хоол би дахиж өгөхгүй. Энэ хоолыг хийж тэтгэж явсан чамдаа. Нэг үдтэй мутраа юм уу юу? Ээ баярлалаа их хамгийн дээрс байгуулаа өрлөө. Дараагийн зүйл дараагийн бичлэг хүрэхэд өмнө сая надад гэм нэг шүлэг ороод ирлээ. За ийм гоё шүлэг орж ирлээ зөргөө. Тэд залуу насныхаа гал төлөөр боловч сэтгэл зүрх хоёртоо шатаж явах үедээ чин мөн чамрагтаа хэн хэмнээгүй мөртлөө чинийхээ төлөө үхье гэж эх орондоо бид хэлсэн юм аа. Ээ баясаа чи тэрийг хамгаалаа. Би ч одоохондоо хааж амжаагүй л яв. Харин чи хаасан. Би бас хааж амжаагүй. Гэхдээ ингэж боддог юм. Хэзээ нэгэн цаг би магадгүй цэргийн алба хаагаагүй ч гэсэн эх оронд дуудах юм бол очно л гэж боддог юм. Тэгсэн яг би ч чамтай яг адилхан санаа бодолтой байна. Тэгэхээр энд суугаа эрчүүдээс маань та бүхэн цэргийн алба хаасан бол та хэдээрээ бахархаж байна. Хааж амжаагүй байгаа бол бид нартай адилхан санаа бодолтой байгаа хаа гэдгийг итгэлтэй байна. Дараагийн бичлэг нэгэн цэргийн анги дээр болсон явдал байгаа. Нэг залуу нууц камераар бичээд манай нэвтрүүлэгтээ болсон байгаа. Бүгдээ яг юу болсныг тугасан сууж цааш Таараа. Гоё гоё тийм ээ. Гоё биш үү сонирхолтой юм байна. Застаа дээр ямар өөдрөгтэй би очимооргүй байна, очимооргүй байна гэдэг байсан. Би чамд өшөө гоё гоё юм үзүүллээ за юу. Энэ чи дандаа эрчүүд байдаг шүү дээ. Тогооч цэрэг байна, оёдсон цэрэг байна. Бүгд юм нь эрэгтэй хүмүүс. Яа, сонирхолтой юм аа. Янзын янзын хүмүүс байна шүү дээ. Ой гоё ярьдаг цэрэг гэж тусдаа байна. Эмч цэрэг гэж байна. Зураач цэрэг гэж байна. Эдэмхий цэрэг байна. Тусдаа ярьдаг цэрэг байна. Бүгд өөр өөрсдийнхөө онцлогтой байдаг олон нас дээр. Яг би чамд энэ бол гоё юм яриулуулаа за юу. Би байдаг чамд таны төсөө дээр ирдэ. Юу идээд байгаа бэ? Оо самарнаас надад. Самар цоо идэх юм уу? Юугээ заваараад байгаа юм өглөөний хоол гэрмалсан юм чинь. А наа цагаан самар юм уу юу юм нааднаас. Цагаан самар будаадаа идэх юм уу? Юугээ заваараад өдрийн хоол гэрмалсан яагаад байгаа юм чи? Тэр хоёр дээр дээр хоёр хор болж яа. Орхи. Яа хатан дараа гоё төстэй. Яа мó. Чи ой наадаа цэвэрлэн шүү мэдүү. Ингэж байгаа бусдад халдвар төвч тараавал яа. Манай найз нөгөө холоос ирсэн байна за юу. Гоё бичлэг хийх гээд байна за юу. Чи нөгөө өөрийнхөө хайр дурлалын талаар хөгжилтэй юм яриад. Йоо би чинь хөгжил биш шүү дээ яа. Юу ингэж хэлдэг байхгүй яа. Эмзэг сэдэв. Оо яа эмзэг сэдэв юм биш яа. Үнэн юу юу чи. За ёо яах гээд анх хүмүүс яриа. Байнга ярьсаар ядаргаатай. Би анхны хайртайгаа би түнээ танилцсан байхгүй. Аа за. Аа би түнээ бүжижсэн халуун тусаач профессор болон ундаа бол эргээд харсан чинь Сараа. За би Сарааг хараад ганц юм ойлголоо. Юу вэ? Сараа миний амьдралын анхны хайр юм байна гэдгийг шууд ойлголоо. Ингэж дурлаж. Оо тэндээс гараад Сараа чи чиний Улаанбаатараар яваад гурав хэдэн хүүхэдтэй болохоо хүртэл яриа амьдралаа яриад бүр эмээ өвөө болохоо хүртэл хоёр ярьж байгаа. Тэгээд нэг эрдэнэ үргэлжлэхээр нэг ангийнхаа найз оюутан охинтой өрөө хөшиж юм байлээ. За. Гэрлээгээд За. хаасан огшиж ангийнхаа оюутан охин гэрлээ хаагаад байж. За. Би гэрлийг хараад гац юм аа. Юу вэ? Энэ гэрлээ бол миний амьдралын анхны хайр юм байна би шууд Өө чи хөөе Сараа Юу юм, юу юм? шууд хайж байгаа чинь тэр дараагаар оруулаад гэрээ хүч гараа хайж байгаа чинь. гэж яриа алдаа. Оо гэрлээ гэрлээ хөрөө хийх байхгүй. За. Хөрөө хийх хөрөө хийх хөрмийн хувцсыг гадаад руу захиад. За. Тэгсэн чинь сарын дараа тэр хөрмийн хувцас тууштай хэлж байгаа байхгүй. Илгээмжээ хаалгад огшин чинь илгээмжийн хүн хүүхэн Бадмаа хаалгад байсан. Би Бадмаа хараад ганц юм ойлгосон. Юу вэ? Бадмаа миний амьдралын анхны хайр юм байна. Би шууд ойлгосон. Юу яриад байгаа чи гэрлээгээ яаж байна? Хайж Тэр доо нүү хөрмийн хувцсыг үлдээгээд Бадмаа тавьж. Аа Бадмаа хэлж байгаа. Өдөр шөнө байнга цуг явуулаа. Би орой өдөр шинжингээ хоёроо тийжээ ресторанд ороод хоол идэхээр ресторанд ороод манай Бадмаа хоол захиалсан чинь зөөгсөн хүчтэй. Манай 10 цагаас хойш хоол ажиллахгүй гэж байгаа. Тэгсэн чинь миний өөр юу яриад байгаа юм бэ гэж харсан зөөгсөн сэндэр. За. Би сэндрийг хараад гац юм ойлгосон. За баярлалаа. Сэндэр миний амьдралын анхны хайр юм байна. Би Бадмаа Тэгэхээр би Бадмаа яаж сэндэрт харахгүй гэж бодоод өө чи зөөгсөн цаашаа харлаа чи цаашаа явуулаа чи тэр зохион байгуулагчид дуудаад гэсэн. Зохион байгуулагч ирж ирж ирээ янз бүрийн яриа тайлбарлаад би зохион байгуулагч юу яриад байгаа юм бэ гэж харсан чинь зохион байгуулагч Сондор. Сондор за. Би Сондрыг хараад нэг юм яваад Бас энэ Сондор бол миний амьдрал анхны хайр юм. Сондор өстөрөө яг хормой хийх байхгүй. Аа хормой ордог хоёр аймаар гоё устдаг. Манай ах нар бидний ах нар бүгдээрээ хормой устдаг. Ган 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 хормой ордог гэж байгаа байхгүй. Хоёр аймаар гоё хувцас авчихсан чинь ингээд хормын дуу гэсэн аймаар гоё хоол орохоор дуугардаг. За тий. Залуу хослууд хормынхаа бүгж зүүнээвэ. За. Би хормынхаа бүгж зүүнгээ тэр их рүү харсан чинь тэр гоё хоол ордог Падангуй. За. Би Падангуй харсан ч юм. Юу ойлгоо? Би Падангуй миний амьдралын анхны хайр юм. Би бадаагаад байгаа чи. Нэр нэр хөөе. Тэгээд би Падангуйд очиод амьдралд ганц юм ойлголоо. Юу вэ? Энэ заагийн найз ах миний амьдралын анхны хайр юм байна. Үгүй. Наач манай найз би яах вэ? Би амьдралдаа ганцхан удаа эцэг шийдвэр яг одоо гарлаа. За бай надад хэл. Жаавал миний амьдралын анхны хайр юм байна. Базаараа Надад тэр чи казарма аа. Хөбөө яа юу вэ? Наа чигээ зохиогоод яриад байдаг юм байна л да. Зохиогоод байгаа юм. Тийм ээ. Одоо би чамд бас нэг өөр хүн үзэлтэй. Энэ усаад явж байгаа тэр оо байж баясаа надад нааш өрөөд. Энийг бичлэгийг хийгээрэй заяа. За. Байж баясаа таны чад хэрэгтэй. За бай зол. Манай завтай ганц бүжигчин хэрэг. Өө за. Янзын бүжигдэн шүү дээ. Бүжиг болонгод энийг чинь урьсан л дэрчүүд байж штэ гэдэг. Энийг юу бүх гэдэг хэлдэг бас. Би үзье та. За чи манай найз зохион нэг бүжгээс үзүүлээ гэж. Нөгөө нэг модерн стандарт K-pop юу? Оо тийм олон бүжигтэй юм уу? Тийм ээ ядч байгаа. За чи хоёрыг үзүүлээ гэж. За. За. Ай яй. Ай ой. Ай. Толгойгоо хаяла. Ай тэр ара. Ай. Оо ямар авьяастай. K-pop. Ай. Али арара. Ай. Яана. Я бод. Мэдлээ. Апики. 너호. 나이 амрыг гара хаана өөр дээр өөр дээр аваач. Шалны бодор яаж байгаа юм. Амрыг. Манай найз би эзмэ бэлдээ. Үгүй. Зүгээр байгаач юу яах гэдэг. Ноо. Аа, сонсогсоо. Аа. Энэ командыг ганц 200% биелүүлж мэж энэ байхгүй. За хэвийн хэмжээнд оч. Аа. Байлдаг шагнуу. Манай заставын юу вэ? Хамгийн баян цэрэг. Манай заставын ганц баян. Би заставын Монгол улсын хамгийн баян цэрэг байхгүй. Манай найз яаж баянтай яриад та. Тэр гоо. Тэг. Би аймаар баян. За. Баян өө. За за. Би худалдаа жарийцтай. Аа за тийм ээ. Тэр удаа жарийцтай унаа. Хотын төв рүү гарлаа. Яа, ганцаардаа. Аха. Жарийцтай. Тэгээд Улаанбаатар хотын өндөр өндөр байж хэлсэн яваа. За явж байсан. Зам дээр нөгөө эсрэг буцаад байсан чи хэлээ. Эм бэ. Өө. Юу? Намайг цагдаа. Ии. Намайг цагдаа буцаад шүгэлдэг. Би одоо замын цагдаа шүгэлдгийг зогсдог хүмүүс үү? Биш л байхгүй юу? Мөн л байхгүй юу? Аа за за за. Цагдаа шүгэлж байгаа зогсдоггүй яах юм? За тийм ээ. Тэгээд намайг үнэлгээ үзүүлэх гинэ. За. Би одоо цагдаад үнэлгээ үзүүлэх хүмүүс үү? Мөн л байхгүй юу? Биш л байхгүй юу? Аа за за. Тэгсэн журам гинэ. Аа за. Би өнөхгүй юм гэсэн байхгүй юу? Аа. Тэгэхээр түгээрээ нүүр шийдээ чи надад дудаагаар тавьчих тавьчих. За. Цаашаа алхах гэсэн. Би гутлаар алхах юм уу? Биш л байхгүй юу? Яаж? Аа за. Тэгэнгүүтээ би хамгийн дотны найз Монголын номер 1 топ модель Одгэрэл рүү заллаа. Аа за. Би найз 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 би найз өө. Одгэрэл рүү заллаа. За. Хоёр дуудаад утас нь авч ирнэ. Аа гэхэд алуу байна найз нэг гудамжинд явж байна. Намайг чи одоо очлоо гэнэ. Аа шууд. Хүлээлээ. За. Тэр Одгэрэлийг удаан хүлээх юм уу? Биш л байхгүй юу? Мөн л байхгүй юу? Аа за. Одгэрэл ирэхгүй би яах юм? Тэр за би явъя гэсэн чинь өөдөөс уулаа бэмэ. Аа. Тасгас тэнтэй. За. Тасгас тэн доош була ок. За. Тэр ав Аа чи хой соцтой. Би одоо одоо ярьсан хүмүүс Мөн байхгүй юу? Биш байхгүй юу? Аа. Хажууд нь сууж байгаа. За. Тэгээд цаашаа үед ваннд орлоо. За. Ваннд орлоо. Би юу идэх вэ гэхээр би хуучур идэх гэсэн. Би цөв идэх. За. Би цөв идэх гэж байгаа биш л байхгүй юу? За. 6 уулаа. За. Тэгээд уухад кола авах уу гэхээр би кола хийж байгаа биш. Баяртай. Аа. Юу юм тэгэхээр? Хуучураа баяртай даруулж яах вэ? Гэж Монгол явчлаа. За. Тэгвэл гараад найзгаа аваад гадаад явуулна гэж. За, шууд. Намайг Япон аваад явъя гэлээ. Би Япон явах гэж байгаа биш. Америк явна гэж. Визгүй. Шууд. За. Америкийн Сан Франциско буулаа. За. Лимузинд суулаа, 5 хотод очлоо. Лифт суулаа 67 давхар гарлаа зогслоо лифт онгоолоо. Өрөөний дугаар 0247. Аа. Нэг юм хэлж гин үү? Хэлэхээр байхгүй. Тэр тоо мэдэх юм уу? Мөн л байхгүй юу? Биш л үгүй. Оо, хэн тоо мэдэхгүй одоо тоож байгаа. Өрөөний хаалга онгойлгоод битүү улаан сарнай. Аа. Яна сарнай дээр гिचэх юм уу? Мөн байхгүй юу? Биш л үгүй. Яасан юм? Зайгаа ингэж. Юу юм? Аа чи тийш дэвсэн байхгүй юу? Тийш. Тийм үү? Би гिचэхгүй. За. Энэ битүү улаан цалтай. Аа. Ширээн дээр нэг шиг фото. Аа. Дургүй хүрлээ. Яасан? Фото гэж хийж байгаа биш ээ. За. Шууд Монгол руугаа нэгтлээ. Оо, портоноос болоод. Улаанбаатараас буулаа. За. Одоо лав чи юу гэж? Найзаа Нарантуул орж хувцлаа гэнэ. Би Нарантуулаас ордоггүй юм уу? Мөн л байхгүй юу? Биш байхгүй юу? За, хаанаас орсон? Санта Плаза орсон. Аа за. Санта Плаза аймар үнэтэй юм хөө. За. Буцаад Нарантуул. Аа, тэглээ. Бүлтэвч хувцаслаа. За. Тэгээд Цэвийн ангидаа ирлээ. Аа, за. Ерөнхийдөө энэ Монголын номер 1 баян мэс бол өөрийн чинь миний шалны бодлоор тэгээд зогсоод иймэрхүү яриад зогсох юм уу? Биш л байхгүй юу? Мөн л байхгүй. Хөөрхөн байгаа бичгийн хийлээ. Өөрийгөө жаа гэж бодож байна уу? Одоо би жаа штэ. Үгүй л. Өөрийгөө Өөрийгөө бол манай жаа гэж гэж бодож байна уу? Биш дээ. Ирдэг олон охтуудын нэг л аахгүй. Юу юм? Юу юм? За, тоглож байгаа, тоглож байгаа. Та нар асуудал амьдрах уу? Амьдралгүй яа юм? Тэгээд зогсож юу гэдэг нь хой. Юу юм? Би яг муухай. Гайхалтай байлаа, гайхалтай байлаа, энэ бол их чамайг байлаа гэж. Тэгэхээр би нэг нэг асуудлыг иймэрхүү зүйл байх байсан болов гэж бодож байгаа тийм. Тэгэхээр энэ хүрэлцэн ирсэн үзэгч та бүхэн маань ямар нэгэн байдлаар олон улс руу буюу орон нутг руу нисэх шаардлагатай бол Air Express компанийг сонгоод манай тоглолтын нутаг руу аваачиж өгөөд 10,000 төгрөгийн хөнгөлөлтийг хийх боломжтой юм шүү. Тэгэлгүй яг амжилт агуулсан нэрээр энэ бол Air Express байлаа. Та бүхэн маань тасалбараа битгий хаяарай. Мөн аз жаргалын хамт Прута брэнд байлаа. Тэгэлгүй яг тэгэхээр хоёул нэвтрүүлэгтээ эргээд оръё. Дараагийн бичлэг ямар бичлэг байгаа вэ? Тэгэхээр ийм байна баяжаа. За, улсын нийт Улаанбаатар хотод маань өдөр дунджаар 20 мянган шинэ машин нэгдэж байна гэнэ. Оо тийм. Тэрийгээ дагах юм бол 20 мянган шинэ жолооч нэмэгдэж гэсэн. За, тэрийг дагах юм бол шинэ жолооны курсүүд, жолооч бэлтгэх ангианууд ихсэж гэсэн үг л дээ. Юм гэдэг хоёр талтай энэ сайн тал юм, мөн дээрээс муу тал бас байна. За. Чанаргүй жолооч нар гараад байгаа, аваар хөтлөх гараад байгаа нэг юм тал байна. За тэгвэл яг наадтай ч адилхан бичлэг манайдаас ирсэн байгаа. Хоёр энэ бичлэг үзье. Юу гэхээр нэгэн жолооны курсэд шалгарах очсон бүсгүй шалгалтаа тэнцээгүй унасан улмаас гомдоллосондоо манай энэ бичлэгийг явуулсан байгаа. Бүгд хамтдаа энэ бичлэгийг үзээд эргээд уулзацгаая. Эй! Ямар юм бэ? Яг л Мониторыг над руу даалгаж чи дугаараа нь хуулцаа. За тэгснэ байна уу гэсэн чинь байна. Чи тэр буцаад ажиллах шүү. Чамаагүй тий тэнгуут зэв мөргүүд өөрийнхөө дугаарыг нь хуулцсан ямар ч хамааргүй дугаарлал холбоотой чи өөрөө тэрийг. Ой чаддаг ой. Над кабинетийн жолооны үргэлжлэн шалгарч байсан бүтэхгүй байна. Яах вэ? Энэ дээр хэд хямд шал бүгдийг унгая. Чи унааж би хоол идэх дээ. Надад нэг хоол авч ирэх үү? Чи дараа нь өөрөө өөрөө. Энд жолооны шалгалт авч байгаа болов уу? Ор ор ор. Сайн байцгаана уу? Жолооныхоо шалгалтыг өгье. Та хоёроос авъя. Та хоёроос авъя. Ой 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 ой. Над чинь дэвэрлээ. Дэвэрлээ. Таглаа таглаа. Авъя авъя авъя. Чи яаж аваа? Чи өөрөө явах. Би явах. Яаж шалгалтаа өгнө? Чи хаалаа идээд байгаа дээ. Оо. Хаалаа аймар гоё идсэн. Өөр идсэн. Өө их хэлээ. За тэгвэл хаалганыхаа бариулаас барлаа. Чимээ гаргалаа. Дундуу. Хаалаа идэж амарсан яах юм? За ороод яваад чи нөө. За хаалгаа онгойлголоо. Орлоо суулаа. Хаалгаа таг. За машинд ороод ирлээ. Машинд орж ирээд анхны үйлдэл юу билээ? Аа, анхны үйлдэл суух. Ай тийм суусан байна. Яа. Тэгээд амьдрал машин дотор ийм анхад гарч байна. Би яг тэгмээр сууж байна. Тийм тийм. Дараагийн үйлдэл бол машин жолооч хүний дараагийн үйлдэл бол өлсөө хойш. Аа, за. Яг ингэж ингэж. За дараагийн үйлдэл. За дараагийн үйлдэл аваарынхаа бүсийг зүүнэ. Аваарын бүс гэж. Аваарын бүс гэж. Аваарын бүс яаж юм аваарын бүс. Явж хоолноо аваарын бүс. Тийм ээ аваарын бүс. Тэгээд аваарын бүс болгоо. За бүсээ яана багшаа. Би нөгөө бүсээ зүүх гэхээр хумсаа хугалж байгаа болдгоо. Би зүгээр Үгүй болох юм уу? Би зүгээр. Гацаа болохгүй. Энэ манай энэ бүс гацаад байгаа. Гацаад байна. Би нэг үзэх. Тэр чи үстэй. Хоёр өрөөд ээж. Манай гацаад байгаа яагаад гацаад байх вэ? Тийм үү бүр? Би гацдаг байхгүй. Болохгүй. Харин би одоо Яг яг ингэж үзэх үү? Ингэж татаад энэ засраараа ингэж үзэх үү? Э чи хоёр тийш салгах гэдэг. Харин тийм юм уу? Энэ сайхан гэж савчуулмааргүй дээ. Харин тийм. Ямар юм бэ? Ингээд доороос нь эвэн зүүх үү? Аха. Үгүй би бодсон. Энэ аваарын бүс биш дээ. Аюулгүй харах хэрэгтэй байхгүй юу? Энэ үед тийм болохоор. Тэр тавь толгой хаагаа хөлөөр буух хамаагүй. Энэ хоёр аюулгүй байх байхгүй юу? Яг зөв. Энэ хэрэг сайн байх хэрэгтэй. Яг. Ингэж татаад ингэж нэг гараагаад ингэж нэг гараагаад дахиад ингэж гараад. Яг ингэ ингэснээ ингээд тэгээ идэх юм. Үгүй чи юм хүний ярьж байгаа ойлгохгүй. Үгүй хэлээд нь шүү дээ. Ингэж яраагаад ингэж яраагаад ингэж яраагаад гэдэг чи өөрөө ингэж яраагаад ингэж яраагаад ингэж яраагаад гэдэг ингэж яраагаад Ингээд тэгвэл наймын тоорогоо зүүж юм бэ? Харин тийм. За би хэлүүлээ. За тэгээд дараагийн үйлдэл аа нөгөө түлхүүр. А тийм. Одоо түлхүүрээ хааш хийх билээ? Кондуктор руу хийж шүү дээ. Кондуктор наанаа. Энэ Тавтай хийх үү? Хороо. Хийсэн. За хийчлээ. Тэгээд дараагийн үйлдэл юу вэ? Дараагийн үйлдэл кофе дээр хүлээ. Аа, Аа дээр хүлээ. Араа дээр толгой шалгалаа. Кондуктор түтгэлээ. Кофе дээр түтгэлээ. Нэгтээ хийлээ кофе саллаа хаалга явлаа. Айгуу явж байгаа. Яана багш нараа. Яасан? Би өөрийнхөө машиныг өөрийнхөө ойлголтоор асаагаад явчих болов. Ба юу бэ? Тэгээд өөрийнхөө ойлголтоор асаагаад яв. За тэгвэл би өөрийнхөө ойлголтоор асаагаад явна. За тэгвэл машиныхаа түлхүүрийг түлхлээ. Тэгээд дрон. Аа, юу баяр одоо машин. Яа танд асуусан бэ? Юм өргөсөн үү? Үгүй. Аа тэгэхээр зүгээр зогссон Би зүгээр Аа. Аа. Yes. Яг яг яг. За тэгэхээр энэ урьдчилсан шалгалт. Дараагийн нэг шалгалтаа сайн мэдээрэй. Баярлалаа багш нараа. Баярлалаа. Үүний бүсээ. За тэгвэл хаалгаа онгойлголоо. Гарлаа хаалаа так. За баярлалаа. Ажил Сайн уу? Яа, юу вэ? Юу болов? Чамайг хараад босчээ. Үгүй яана уучлаарай. Энэ жолооны шалгаруулалтыг өгч байгаа. Би жолооны шалгалтыг өгсөн. Зүгээр яриач. Тэр чинь хангалттай багтаа гэж. Юу гэсэн үг юм бэ? Жолоо гэж ингэж барьдаг үстэй. Аа бүлээс зогсоо байж тий. Айд айд бас очир биш үү? Яг уучлаарай багшаа шалгалт. За, одоо. За, ямар ч гэсэн машин. Ой. Хаалгаа болгож. Хүүе, яана хоёр багшаа уучлаарай. Хаалгаа мартчих. Энэ миний буруу, миний буруу. За, уучлаарай. Машины хажууд ирлээ. Хаалгаа онгойлголоо. Доён. Яагаад нэг юм? Яаж онгойж ирлээ? Тэгвэл юу яа? Доён. Доён бой. За, чимээ гаргаад зүгээр. За, хаалгаа онгойлгоод орж ирээд суулаа. Хаалгаа хаалгаа тавьсан. Хүүе, яана нэр хаалгаа мартаад ах юм аа. Хаалгаа хаалгаа. Күрти. Баяа хаасан уу? За, тэгээ үйлдэлүүдээ машиндаа суугаад үйлдэлүүдээ хараарай. За, хоёр багшаа би анх удаа шалгалт өгч байгаа сандраад байна. Хамгийн эхний үйлдэл юу билээ? За, аа тий тэр хамгаалтынхаа бүсээ бүлсэн. Та бүсэлж өгөх юм уу? Би бас түрүүний бүсээ шиг өргүүлмээр л байна шүү дээ. Тэр хамгаалах бүсгүй яв. Дураараа хамаа намуу яв. Найж майж мөр хамаа намуу яв. Болохгүй заавал бүсээ бүслэх ёстой. За, ингээд бүслээ. Үе та энэ хоёр цагаас нэг арай хэдэн шалгах гэж байгаа юм биш үү? Хоёр сайн. За, бүсээ бүсэлсэн. Аа дараа нь юу яа? Багшаа түлхүүрээ контакт хийн. Гурвуулаа тэр гэх юм уу? Яшаа яшаа. Аа, гурвуулаа хоёр багш. За өөр чи түлхүүрээ хийлээ. Аа яана багш энэ гурван аль дээр эхэлж жижигдэг билээ? За, чамд яг төвшөр өгч. Чиний гурвуулаа хаад, гурвуулаа тоос, гурвуулаа тоор. Тийм үү, за яг яг энэ дээр чи за тэгээд. За тэгээд машинаа асгаалаа. Яана би амар сандраад багш юу ярьдаггүй. Би энэ машинаа өөрийнхөөр асаагаад өөрөө явчих үү? Тэгээ өөрийнхөө асгаад өөрөө яв. За тэгээд өөрийнхөөр асаач. За түлхүүрээ хийлээ. Машинаа асаалаа. Яаж яваад Тэгэхээр ийм байдаг юм байна. Эмэгтэй хүн сайн эрэгтэй хүнтэй учирснаараа зүсийг олдог бол харин эрэгтэй хүн сайн эмэгтэй хүнтэй учирснаараа зүгийг олдог юм байна. Манай бүсгүйчүүд хааяа нэг тайлагдчихгүй ертөнц болдог. Тийм нэг үе байна. Энэ ямар үе вэ гэхээр гэнэт гэнэт уурлмаар юм шиг, зүгээр байж байгаа цонимаар юм шиг, ондомоор юм шиг, гэнэтхэн инээмээр юм шиг тийм нэг үеийн талаар бичлэгийг нэгэн залуу бид бичлэг болгон илгээсэн байгаа. Энийг бүгдээрээ үзэцгээе. Эй! Байна уу? Байна уу? Нараа юу? Найз чамд сонин дуулгах уу? Би жирэмсэн болсон. Хүн битгий хэлээрэй за юу? Ганцхан чамд хэлж байгаа шүү. Тийм. За яри, яри. Байна уу? Цэцгээ юу? Найз чамд сонин дуулгах уу? Би жирэмсэн болсон. Ганцхан чамд хэлж байгаа шүү за юу? Өөр хүнд битгий хэлээрэй за. За яри, яри. Байна уу? Хандаа юу? Найз сонин дуулгах уу? Хинээд сонсож байна. Аа, за өөр хүнд битгий хэлээрэй за. Тийм. Ялангуяа Туяа. Утсыг мэдэхгүй. Надаас авах юм уу? 88 21 37 47. За яри, яри. Үгүй. Чи харьж ирвэ. Би бүр чам руу залгалаа, ээж рүү чинь залгалаа, найз нөхөд рүү чинь залгалаа. Утсаа ерөөсөө авахгүй. Хайж Би хайж Би чамайг хайж ирдэг. Усанд очоод хайж байгаа юу яриад байгаа чи? Юу гэсэн үг чи гэртээ байсан юм уу? Чи бид хоёр түрүү энд сууж байгаа хайр нь усанд орлоо гэж гараа үстэй чи чи. Юу сүртэй чи нүд амаа ирээчлээ. Жирэмсэн хүн мартсан зээ. Уучлаарай. Чи ч одоо сүүлийн яагаад нэг надад том том дуугараад байна Би энд сууж байгаа. Над өөр онгоо өөр газар л гаргаарай за юу. Жирэмсэн хүнийг уурлаад байх шаардлагагүй шүү. Биш хаа. Энэ юу орж ирсэн? Мэнгний үс татаад авах юм а чи. Лам битгий аваарай гэсэн чи одоо. Баян сүртэй. Мэнгэн дээр үстэй чи жирэмсэн хүн мартсан зээ. Дахиад урахын битгий дарсаарай. За. Арай. Сонь сайхан юу байна? За таны юу вэ? Өглөө очлоо. Хурууныхаа тээг өглөө. Сандал дээрээ суулаа. Юу вэ юу вэ гэдэг маш тоглолоо ажиллаа хийлээ. Чи надад үнэхээр хайргүй маа. Сонин юу вэ гэхээр ажлаа хийгээд унах юм. Би чи дөрвөлжин хананы дунд хэзээ ч юу ч ярихгүй. Гав ганцаархнаа байгаа гэдгийг мэдэж байгаа юм. Үүний гадаа дулаахан болж байна. Охид хүүхүүд нэмэлт хувцсандаа орж байна. Ойлгомжтой шүү дээ. Гадаа дулаарч байгаа юм чинь нэмхэн хувцсандаа орж л таараа. Чи ер сониугүй юм аа. Би юм уу бяцхан амьтнаа хордуулчихгүй юм шүү гэж бодоод телевизээр хүртэл үзэхгүй. Надад зориулаад би шинэ мэдээлэл цуглуулчихаж болно үст. Манай байрны хоёр мөнгө ярьж. Би тийм юм сонсомооргүй надад. Энэ ширээн дээр яагаад 2 5 байгаа юм? Одоо хоол болгонд хоёулаа идэнэ үстэй. Юу вэ? Чи гурвуулаа болж байгааг мартчих. Одоо төрөөгүй хүүхдэд төмөр өлгий. Би хэзээ хүүхдэд төмөр өлгий үлгийдэхгүй андуу. Над эцээ тэр үгээ боль заа юу. Ойлголоо. Маргааш нас энэ ширээн дээр 3 5 тавиарай. Би хоёр хүний ноор мэдэх болсныг мэдэж байгаа юм. Тэг яа тэгээ миний хайр би уурлаа л та. Би уурлахгүй яа. Уурлах болохгүй. Би нэрэлтэж болохгүй. Яг үнэ. Хоёулаа хуримынхаа бичлэгийг үзэх үү? Дахиад өдрийн 5. Чи бүр залгач чи. Би хуримын бичлэгийг үзэхэд юу ч үрээд байна уу? Яг ч энэ үгэн дээр суугаа ингэж бүдүүрхэн үздэг бол яг суугаа гэж бодож байна. Яа гэж тий. Тэгээ Үгүй та үгүй. Гоё болсон тэр бид хоёрын хурим аа. Манай ангийн охид наманаа солонгоо тэр цонхоо бүгдээрээ хийгээ. Цонхоо охид ингэж хэлээ. Би мэдэж байна чамайг тийм охидыг үзэх гэж үзэж байгаа юм биш үү? Тэгвэл яг юм хогийн бичлэгээр яах вэ? Би тэгэхээр хугалаа гэж. Алуу чи яг юу бодож байна? Харин би чинийх бодож байгаа бүх зүйлийг бодож байна. Ямар муухай бүдүүлж байна гэж юу? Би яалаа гэж би Чи өөрөө сая тэгж хэлсэн шүү Би тэгж бодоогүй шүү дээ. Би тэгж бодоогүй. Би тэр түүний өмнө зөрөд чи. Бодлоо. Чи нэг ямар муухай таргалж байгаа. Чи ингэж хэдүүлэх гээд байгаа юм уу? Яах гээд Ямар өөрөө таргалаад байгаа юм уу? Би чамайг хэлсэн болохоор таргалаад байгаа юм чи би яах вэ? Би чамайг хэл. Би хүний ааш аврын тэнгэр хоёр яг адилхан. Ой, ч байна. Аа, ээж. Одоо унтчих. Одоо тий сая төмсний зутан шүл хийж тий. Оройдоо нэг жимс жуус мөс уугаал. Би өөрөө жирэмсэн хүн шиг болсон. Эргээд авъя. Чи яаж вэ? Энэ нэг хоёр унтаж авч гэж боддоггүй чи. Уучлаарай би. Тэдний яриад асаач муухай инээгээд байгаа юм чи. Хадам ээжийг ярьсан. Яг хадам ээжтэй хүн сайхан юм уу? Юу юм? Надад хэн ч ярихгүй. За. Бараг миний нэрийг мартчих байгаа. Хайраа юу гэдэг Чи хайраа гэж бүр нэр ч байхгүй. юм. Оо аа истэ олон чи Бүтэн нэрээ дуудаад яг юу ч хүрээд юм уу юу? Отон хайраа яаж хэлдэг юм бэ? Баярлалаа. За миний хайр. Нэр болохгүй гэсэн яалаа. Би нэрээ. Би нэрэж болохгүй. Биш. Алуу. Хоёул эрэгтэй хүүхдээ эрэгтэй хүүхдээ. Би бодсон. Би хүүтэй болно. Гал тогоондоо бадраах хүүтэй болно. Хүүгээрээ гал тогоондоо Чи юу ярьж байгаа? Би охин байл яах юм? Чи миний охиныг голж байгаа мó? Яах юм? Охинороо бадраах чи. Охинороо бадраах залгуулаад Ер нь охин байна уу хүү байна уу ямар хамаатай? Яг үнэн миний буруу. Бурхан бид хоёрт юу л өгнө вэ? Бурхан! Бурхан чамд тэгж төрүүлээд байгаа мó? Чи юу яриад байгаа юм бэ? Чи өргөө бодож яриач. Би Бурхан хоёр яагаад байгаа юм? Бурхан доо дээр юу? Юу бодож юу Тэнгэрээс юм яа юу хүү хийх Тэр ардуу. Тэнгэр бяцлаа тиймгүй л байхгүй юу? Энийг чи би хийж байгаа. Би эцэс тэг. Яг эцэс яг өмнө төрөхийг чи мэдэхгүй. Яг чи өнөө хэзээ ч мэдэхгүй шүү дээ. Тэгээ чи бодсон чи чамайг авсан чи зэвүүн хийх. Та нар төрөхөөр эрүүний ясаас бусад бүх яс Чи баяртай тийм үү? Чи хэзээ нэрээ тодорсон асуугаад арч. Миний яс салахгүй явдаа л юу. Тэр тухай битгий. За хайраа. За охин гарлаа. Охиндоо хэн гэж нэр өгөх үү? Хажууна. Цэцэрлэгийн хажууна. Он турдахтан хажууна. Мундаг оюутан хажууна. Юу хажууна хэзээ танилцсан? Юу үг юм наад чи хаана юу юм ямар юу юм? Нараа өчигдөр 10:30 бодсон байна хажууна гэж. Үгүй чи яг танай эгчийн хүүхэд халиунаа жолооч гэдэг аа ихтэй. Өчигдөр орой ярьж ирсэн. Халиунаа гэхээр юунд нь Юу сүртэй чи яагаад уурлаад байгаа юм? Хөөс бурмаа гэдэг. Андуурсан байна. Бурмаа гэдэг чи. Юу бурмаа хаанаас гарсан бурмаа? Гарын хүчний нөхөр. Үгүй юу? Баярлалаа цагаараа ардуу. Би хэзээ чамаар нэр өгөхгүй ардуу. Юу ч би чи төрсөн хүүхэддээ өөрөө нэр өгч юм. Үгүй чамаар өгөхгүй. Хүүхнүүд надад хэлсэн. Энэ эрчүүд чи лаасан. Хүүхдэд анхныхаа хайрын нэрийг өгчих гэж байгаа шүү. Би тэгвэл чамаар. Миний одоо анхны хайр бурмаа. Зүгээр байгаа. Хонгороо гэсэн хоёр зүйлээ. Тэгсэн. Юу хонгороо? 10 жилийн 10 Юу би хэзээ чамаар нэр өгөхгүй заа. Би чи горж нэр өгнө гэж байхгүй. Чи өөрөө. Би өөрөө. Тэг. Би охидоо Даранзанг гэж нэр. Охиндоо Даранзанг. Тийм. Чи арай Би Даранзанг бол яг юм. Жирэмсэн хүүхдэдээ нэр өгч болохгүй юу? Тэгээд миний хариу. Үгүй. Даранзанг бол өссөн хажуурсан хар үстэй Даранзанг бол он сурдаг байсан. Даранзанг бол хэл хөгжим дардаг байсан. Даранзанг бол гоё бүрчтэй байсан. Даранзанг ангийн бүх хүүхдүүд хайртай байсан. Харин ч Даранзанг яг яа болоод дээр болсон Даранзанг. Тэр Даранзанг. Яг юм. Хүү гаруй Даран хатан гэж нэр өгнө. Монгол улсын начин даран хотон тоглолоо. Чи юу гэж бодоод байгаа? Та нар болохоор хүнээр тоглоом хийж болдог. Жирэмсэн хүнээр тоглож болохгүй юу? Болно, ёстой гоё тоглоомын нэр биш. Тэгээд өгье л доо миний хайраа. Даран хатан гэж үгүй заа. Маргааш орой юу хийх гэж байна? Гарын сайхан зугаал тэрж оръё, дончин болдог оръё. Одоо та хоёр яаж халуучих вэ? Та хоёр яамар байна гэж гүхий баг гэсэн чи гарья тэрээ тэвдрээ гэдэг. Яг энэ гэрт байхгүй байх уу? Яг миний хажууд байхгүй байх уу? Заа шиг. Одоо арай хэвэрч байгаа юм чи надад чи. Чи надад яаж хандчих? Чи энэ юу гэж хэллээ? Жирэмсэн болоод 14 хоногтой юм байна гэж хэлсэн шүү. Юу шүү энэ чи жирэмсэн биш гэсэн үг юм уу? Аль юм тийм юм тийм. Одоо унтчих. Арай ч Би унтлаа. Унтахгүй. Ингэж болохгүй шүү дээ. Байна уу? Арай юу? Бид хоёр хаягдчихлаа. Нүгэртэй хаягдсан. Хайчих байхдаа орондоо ороод унтах явчихгүй юу? Би яаж тайван байх юм? Би яаж тайван байх юм? Үгүй би тэр мөг унтуулахгүй юу гэсэн үг юм? Тэгээд жагаад хас нойргүй хоно. Ардуу тэрээрээ. Баярлалаа, баярлалаа их хүмүүсийн өнөөдрийн комеди нэвтрүүлэг маань ийнхүү өндөрлөх тийшээ хандаж байна. Өнөөдрийн турш тусдаа бид нартай байсан бүх үзэгчдэд баярлалаа. Энэ хүрэлцэн ирсэн үзэгчид та бүхэн маань хэн нэгний аз жаргалын зурдаг хандаан биш юм аа гэхээр. Өнөөдөр бүлгийн арилгаж өгөх баллуур нь болж яваарай гэж хэлсэн юм. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчдээ.